Dainsoft үйлчилгээний нөхцөлийн хэрэглэгчийн үүрэг хэсэгт хэрэглэгчийг төлөөлж нэг админ хэрэглэгч байх ба админ хэрэглэгч нь бусад хэрэглэгчдэд эрх үүсгэх, лиценз олгох, өөрийн болон бусад хэрэглэгчийн лицензийг шилжүүлэх тухай заасан байдаг. Лиценз олгох шилжүүлэх үйлдэл нь маш хялбархан бөгөөд энэхүү видео зааврыг үзээд дагаад хийхэд болох бөгөөд танай байгууллагын хэрэглэгч нар компьютераа солих, лицензээ шилжүүлэхдээ Dainsoft компанид хандах шаардлагагүй юм. Dainsoft ERP лиценз олгох, шилжүүлэх заавар. Танай байгууллага анх Dainsoft ERP систем ашиглах үед зааврын дагуу програм татаж суулгаж, лиценз хүсэлт илгээснээр админ хэрэглэгч буюу анхны хэрэглэгчийн лицензийг Dainsoft компаниас олгодог. Харин цаашид лицензээ шилжүүлэх эсвэл 2-3 дахь хэрэглэгчийн лицензийг олгохдоо Dainsoft үйлчилгээний гэрээний нөхцөлийн дагуу админ хэрэглэгч өөрөө олгож шилжүүлнэ. Админ хэрэглэгч үндсэн тохиргоо систем хэрэглэгч цонхонд 2-3 дахь хэрэглэгчийн бүртгэлийг имэйл хаягаар нь үүсгэж, аль модуль аль цонхонд ямар ихээр ажиллахыг наривчлан тохируулна. Энэ цонхноос гарын авлага товч дарж, дэлгэрэнгүй заавартай танилцаарай, харин лиценз олгохдоо компьютер лиценз цонх руу орох ба энэ цонхонд танай байгууллагын авсан нийт лицензүүд харагдана. Энэхүү цонхон зөвхөн админ хэрэглэгчдээр харагддаг үзүүлж буй жишээ дээр 3 лицензээс нэгийг олгосон бөгөөд тухайн эрхээр нэвтэрсэн харагдаж байна. Хэрэглэгч тайлбар хэсэгт тухайн лицензийг яг хэн ашиглаж байгааг өөрт ойлгомжтой байдлаар тэмдэглээрэй. Жишээ нь өөрийн ашигладаг лицензийн ард админ гэж бичнэ. Шинээр 2 болон 3 дахь суулгах компьютерт зааврын дагуу татаж суулгаад лиценз хүсэлт илгээхгүй бөгөөд програмын нэвтрэх цонхны зүүн доод булангаас 20 бүхий хардвер ID дугаарыг хуулж админ хэрэглэгчтэй дамжуулж өгөх бөгөөд админ хэрэглэгч лиценз олгоогүй хоосон мөрөнд оруулж хэрэглэгч тайлбар хэсэгт нэр, албан тушаал ялгах тэмдэглэл оруулж хадгална. Хадгалсны дараа шинээр суулгасан програмын зүүн доод буланд лиценз шинжлэх товч дарснаар лиценз авч програмд нэвтрэх боломжтой болно. Энэхүү зааврын дагуу админ хэрэглэгч бусад хэрэглэгчдтэй шинээр лиценз олгох, шилжүүлж суулгах бүрт лиценз удирдах бөгөөд заримдаа Windows апдейт хийгдсэний дараа hardware ID дугаар солигдох тохиолдол байдаг тул энэ тохиолдолд ч мөн админ хэрэглэгч лиценз шилжүүлж олгохыг анхаарна уу? Хэрэв админ хэрэглэгч өөрийн лицензийг шилжүүлж хадгалах үед тухайн лицензтэй компьютераас лиценз хасагдаж шилжүүлсэн компьютерт лиценз шилжих тул hardware ID дугаараа оруулж шилжүүлэхдээ анхааралтай, зөв шилжүүлэхийг зөвлөж байна. Танд амжилт хүсье.